선생님 이렇게 있어야 돼. 후루룩 들고 있대. 아픈 허무스. 알한가에 우울한가에 모든 가인 모든 것도 도움 못 쓰고 가서 다시 다들 쓴 인도가에 만에 그걸 집으로 다 그렇게 할 텐데 있어죠. 그러니까 그럼 아무도 없어 이렇게 있어야 돼. 후루룩 쓰고 어떤 아픈 허무스 허무스 나 도움이 어떤 돌싹 가서 어디 적절한 단체지 소통하는 아저씨 옆에 빨리 그 우주 선을 Эхлээр Монгол улсын хувьд бол энэ түүхэн дурсгал газруудын өнөөдөр судалгааны хувьд бол голцоо одоо гадаадын санхүүжилттэй за дээрэс нь судалгаа энэ ихэнх газрууд нь бол яг өөрийнхөө байгаа туур хэлбрээрээ байгаа учраас ил гаргаагүй за зуучдад харахад бол одоо нэг бас шүүмжлэх талууд байдаг ер нь нэлээ олон километр яваад ингээд очиход бол нэг авгар шороо учраас ингээд буцдаг асуудал бий гэх. Тэгэхээр энэ судалгааны явцуудыг ер нь яаж өргөжлүүлэх вэ гэдэг тал дээр нэлээ анхаарлаа. Мөн хадгалт хамгаалтын асуудлыг бас онцолж сонирхлоо. За тэгэхээр тодорхойлбол одоо дэлхийн соёлын өвөг төргийн хаант улсын тахлын онгон их Монголын нийслэл хар оройн туур Эрдэнэ зуу уйгрын нийслэл хар болгос за өгөөдөө хааны зуны ордон боёо гэгээч хаан ордон заяын хүрээ хатны сүг зураг бичээс үхээ дурсгал газар гун гүшүүн дурсгал газар хүннүүгийн нийслэл лууд хот за китааны үеийн хэрэм хотын зогцолбор зогт хунтайжийн ордны туур зэрэг түүхийн үлгийн эзэн түрүүдийн одоо төвлөрөл үхээ газруудаар ажиллаж байсан за ингээд тухайлбал одоо энэ тарагч байна Түргийн үеийн дурслуудаас ихэд одоо дэлхий даяар 200 орчим сая түрк хэлтнийг татах Монголын зуучлалыг оруулж ирэх боломжтой энэ гол газруудын нэг бол одоо Хөшөө цайдын музей гэж анцолж байгаа юм. За энэ музейд маш олон ийм өнөрт олдгууд виз тухайлбал одоо Билгэ хааны алтан дэгдэм за түүний дүү Гүлтэгин Жанжины одоо зориулсан гэрэлт хөшөө зэрэг юм дурслууд байгаа гэдгийг хэлж байгаа юм. За энэ гэрэлт хөшөөн дээрх бичээсийн хувьд бол маш одоо үнтэй олдор энэ өөрөө Монголын одоо түүх соёлын бичиг дурсгалын үнтэй өв. За дээр нь байгаа тэр баримтууд нь бас олон асуудлыг онцолж тусгасан түүхийн томоохон их сурвалж гэдгийг бас хэлж байла. За ингээд мэдээлэлээс эхлээд би одоо энэ археологийн олдгуудын өнөөдөр хулгайд алдагдж байгаа энэ асуудлыг онцолсон ярилцлагыг хүргэе. Тэгэхээр энэ дээр бол юу онцож юм хэр өнөөдөр манай улсад энэ түүх дурсгал газруудыг ухаж том одоо тондог эргээд ямар нэгэн хариуцлага хүлээдэггүй гадагшаа маш их хэмжээгээр нь зөөдөг ийм асуудлууд их байдаг гэдгийг хэлж байгаа. Тухайлбал одоо Америкийн нэгэн улс руу маш олон динозаврын ясс гасныг үзэгч таарахын санаж байгаа. За саяхан гэхэд энэ ноёолын уш мунхны тонсон за үнд толдуураа тулгаад алдагдсан мэдээлэл өгч байсан. Өмнөд аймгийн Номгон сумдах бас хамаахан одоо уш мунхнууд тоногдсон асуудлууд гарч байсан. Сая бас ерхий зайдыг очиход Архангай аймгийн Өндөр Улаан сумдах Гүннүгийн язгууртны бошиг бас тонсон асуудал гарсан. За энд олон жил судалгаа хийсэн эрдэмтдийн хувьд бол яг иргэдийн мэдээллийн дагуу очиж газар дээр нь бас энэ тоноолчдыг барьж авсан. За ингэсний хүчинд одоо дэлхийд гайхагдсан дэлхийн шилдэг олдруудын нэгд тооцогдсон. Хос мөнгөн лог бас яг хулгай алдагдхаас өмнө барьж авч ирсэн. Ийм одоо жишээ гарч ирсэн гэдгийг хэлж байгаа юм. За ингээд үнтэй холбоотой яриаг хүргэе. Одоо бидний энэ өвшиг малцсан улаасны бидний өөртөө хэлж барьж авлаа шүү. Одоо энэ аймгийн талбайн нөхдөдөнтэй бид туслаа. Тэгэд өглөө энэ малц бидэнд мэдээж байгаа шүү. Бөө нэг ахаа бушиж ухаад. Бид шууд 02-д залгаад цагдаа залгаад аймгийн цагдаа залгаад бид тэндээс 8 цаг дахиад ирэхэд бид 6 метр ухсан. Хөлтөө гэж тань яаж юм бэ? Тэгшин ч өө хөрөөгөө гэдэг хөлтөө л яг гүг мэт нэг болоо кавтер яаж байгаа юм. Тэг дахиад 1 метр усан болоо тэг хос мөнгөнд бол бидний гарт ирэхгүй байх гэсэн. Тэгээ тийм багчтай байдаг юм тийм байхгүй. Бид нэг шиг ингээд төвлөлж явахад арай их юм байхгүй. Бидний юмш ол тайж байгаа. Сум орн нутгын оролцдог. Аа нутгийн иргэд өөрсдөө оролцдог. Аа мэрэгчсэн багуудтай болцсон. Тэгээд ямар ч одоо шийдэл хүлээдэг. Энийг бас үрийн бүр хэдэн жил 10 жил бидэнгээ хөдөлдөг. Аа зүгээр бидэнд одоо ингээд архилэг үрийн захирал байхад ирдэг байгаад 800-аас бараг 1000 тийм бүсийг зүгээр томлчихлаа. Ингээ бүс бүст өөр өөрийн ийм дагуултаа болсон. Тэгээ хохирогч байхгүй гэж үздэг. Бид нэг хойноос хөсөлтөөр цагдаагийн газар нь яхан байж байгаа л үу тийм одоо тэр хүмүүс нь 200 мянга төгрөг авсан. Энэ хөр хэм 500 мянган төгрөгийн цалин авч байгаа байхгүй нэг манаач нь одоо хамгаалж байгаа юм. А тэнгууд руу хувийн хвшлийн чи ирээл тэр нөхдөө чинь 5 сая төгрөг өгөөл. Тэгээд нөгөө бүр мотор авчиж ажиллаулж байгаа л ерөөсөө хайр найргүй орчин үеийн технологиор ингээд томоо ашигчтай. Тэгэхээр энийг бол одоо ер нь бол одоо бол соёлын хөл
ярагдж байгаа шүү дээ. Соёлын үеийн тухай хуулийн дээр энэ соёлын үеийг томжоод хамаарчдаг бол хатуу шийдэг гэдэг заалт оруулж ивэл тийм. Зурамтай аманд яваад очсон чинь нэг язгууртын бүшиг 10 метр гүн тухсан гэсэн. Тэгээд мэдээл өгөхд маргааш цагдаад нь очиход яг газар дээр нь барьцсан. Мотор тухчих. Тэгээд цагдаад жилийн дараа очсон. Хөргөж явахгүй юу? Нутгийнхыг бүр дарамттай гэж байгаа юм. Заандар бариад өгчихөө бид нар дахиад гараад байна шээ. Гараад хариуцлага хүлээхгүй юм чигээр явдаг. Тэгээд эртний стратеги болсуулаа гэж байгаа тийм ба. Энэ байгалийн одоо энэ үр дэлцэг байр өвөн хөрөнгөгийг одоо яаж судлах яаж хамгаалах юм яаж сурчлах юм судалгааны ажлуудаа цааш явуулах хэрэгтэй байна тийм ч үгүй тийм ч стратегтэй болох хэрэгтэй төр засгаасаа дэмжлэг авах хэрэгтэй аймаг орон нутгийн тийм ард иргэдүүд хамтарч ажиллах хэрэгтэй нэг сэтгэлтэй байж байгаа чинь ийм агуу том төвд тусгалын газруудаа бид ингээд тануулаад байж болохгүй л дээ тийм ээ өөрсдөө ашиглах энийгээ дагаад ажилжуулж төгж чинь түүх шастар маань улам тодорхой болно олон ач холбогдолтой зүйл шүү дээ. Энд чинь хохирч нь өөрө ардхан байхгүй юу? Энд ардхамны соёлын өвч шүү дээ. Сүлдэгч дээ. Тэгэхээр энэ археологийн үнэт олдруудын хувьд бол судлаачдын хувьд судлахтаа маш болгоомжтой харьцаж за одоо сой зоор ингэж маш одоо баг багаар ингэж судалдаг. Гэтэл одоо энэ хулгайчдын хувьд бол өөрсдөө хэрэгтэй зүйлээ аваад бусад олдруудыг бол ингээд эдэл сүйтгээд хайдгаа. Жишээ нь энэ хүннүгийн нэсэл Луут хотын анхны олдур бол ийм шавар баар байсан. Ийм жижиг хэмжээтэй хагархаа баар байсан. Тэрэн дээр тэнгэрийн хөө шаны өгсөн бичгийг олдсноороо энэ Луут хотын байрлалыг тодорхойлсон юм аа. Тэр энэ мэтэр одоо түүхийн үнэт дурсгалуудыг бас хайрлаж хамгаалах за энэ олон нийтийн бас хандлага ойлголтыг бас сайжруулах юм шаардлага байна гэж байна. За ингээд ерхий сайдын одоо энэ Монголын нутаг дээр хин эзэнт гүрнүүдийн нийслэл одоо одоо туурилд танилцсан ажлыг үргэлжлүүлэн хөргий. За энэ та бүхний өмнө одоо энэ хар хорны судалгаа макет харагдж байна. За бид бол төсөөлөхдөө 1100 хэд одоо өнөөгийн хар хорны одоо үлдэл гэж бас олон нийт ойлгох нь байдаг. Харин хар хорн хотын туур бол 1100-аас одоо 10 дахин том орчим. Ер нь бол энэ 1100 бол өөрө хар хорны одоо туурын 20 орчим хувийг л эзэлж байгаа юм. Тэгэхээр энд харагдж байна одоо энэ хар хорны төсөөлсөн энэ ерхий одоо зураглал. За дээр нь энэ хар хорн музей байгаад байна. За хар хорн музейгийн хувьд бол маш одоо олон улсын жишгээр байгуулагдсан ийм сайхан музей. За ер нь бол хар хорны судалгаа сүүлийн 20 гаруй жил үргэлжилсэн Монгол Германы хамтарсан төсөлөөр хар хорны судалгааг үргэлжлүүлж байгаа. Гэхдээ маш бага утаг дэвсгэр дээр нь хайгуул матлагыг хийсэн. Ер нь ихэнх газрууд нь одоо эрентгэн зураг гэж төсөөлж хийж болно. Ер нь одоо ерхий зургийг бол гаргацсан. За хар хорныхоо нийт матлагыг бол хийгээ байгаа. Нийтээ 1.5 км хавтгай дөрвөлж нутагт бол хар хорны одоо туур оршиж байгаа маа. Тэгэхээр энэ туурыг одоо ил гаргаж за Монголын төрөөс өөрсдийн үндэсний судалгаагаа санхүүжилттэй хийж энэ хар хорны судалгааг үргэлжлүүлэх шаардлага байгааг одоо судлаачдын төлөөлж Эрдэнэбат доктор хэлж байсан юм аа. За дараагийн бидний очисон газар бол бас энэ хар болгос гэдэг. Уйгурын энд үрсэнд харагдж байна. Уйгурын хаант улсын нийслэл ордуу байлиг буюу хар болгос байна. За энэ бол өөрө хар хорноос 15-аас 20 дахин том хэмжээтэй. Ийм төвсрийг эзэлж байгаа маш том хотын үлдэгдэл. Тэгэхээр энэ 751 оны үед одоо хар хорноос урагшаа 600 орчим жилийн өмнөх ийм хот байна. Уйгурын одоо Маюнчир хаан анх орхон Жимтай хоёр голын бичирт зогслон байгуулж ирсэн юм. Тэгэхээр өнөөдөр энэ судалгааны ажил бол бас 20 жил үргэлж ирсэн. За энэ судалгаанд мөн одоо Германы талаас санхүүжилт хийж байгаа судалгааг үргэлжлүүлж байгаа. За одоогор бол энэ ингээд огор шаваа бүхий ийм алгас харагдж байгаа. Тэгэхээр энэ хотыг бас л ил гаргах зарим барилга байгууламжийн хамгаалтанд авах за шилэн одоо ийм зохицолбор байгуулж үзэгч хүмүүстээ жуулчлалтаа сонирхуулах энэ тал дээр анхаарах шаардлага байгааг хэлж байгаа. Эндээс маш одоо өнөөдөр хосгүй олдуурууд бол гарч ирж байсан. За энэ хүрл хонх байна, гэрэлт хөшөөний хэсэг. За энэ маш том худгийн байгууламж бас гарч ирсэн гэдгийг хэлж байгаа юм аа. За үргэлжлүүлээд энэ юуны талаар буган хөшөөний зогслолбороо та танилцсан мэдээлэл өгье. За буган
өгшөөн загсалбаруудын хувьд бол Архангай аймгийн өндөр улаан сумд байгаа. За энэ загсалбарын хувьд одоо дэлхийн Евразийн хэмжээнд хамгийн том тооцогдох уган өгшөөн загсалбар гэдгийг бас танилцуулж байгаа юм. За энд Монгол Америкийн хамтарсан хэрэг шинжилгээний анги судалгаа шинжилгээг бас явуулж байгаа. За мөн уган өгшөөн загсалбарын ойролцоо байх одоо дөрвөлжин бол шиг хэрэгсүрийн соёл. За энэ өөрөө Монголын төрт ёсны түүхийг 1500 орчим жилээр урагшлуулах юм ач холбогдолтой судалгаа гэдэг хэлж байгаа. Тодруулах юм бол өнөөдөр Монгол төрийн наадам 2229 жилээр эхэлж дуудагддаг. Тэгэхээр энэс чаашаа 1500 орчим жилээр Монголын төрт ёсны түүх урагшлах боломжтой. За буган буг шүтэнтэй, буган соёлтой ийм улсыг одоохондоо яг ямар улс гэдгийг нь тодорхойлоогүй. Гэтэл энэ судалгаа цаашид үргэлжлээд эртний сурвалжуудыг маш сайн шүрдэх юм бол тодорхойлох боломжтой. Бас энэ дээр бас судалгааны санхүүжүүлэлтийг нэмэх, за хамгаалтыг сайжруулах, зогцоор нь ингэж судлах. За мөн дэлхийн соёлын өв, ЮНЕСКОгийн одоос дэлхийн соёлын өвд бүртгүүлэхээр материал өгчсөн байгаа. Хэрвээ бүртгүүлчих юм бол энэ бол дэлхийд хамгийн том тооцогдох загсалбар гэдгийг бас хэлж байгаа юм аа. За дараагийн атсан хэсэг бол Титаны үеийн одоо хөшөө загсалбарууд байгаа юм. Титан улсын үеийн одоо энэ талын гурван хэрмэн, Амрын улаан хошуу зэрэг одоо за мөн одоо хар ухын балгас гэж онцлох энэ газруудыг бас за энэ төрсөнд одоо яг одоо харагдж байна. Энэ бол Булган аймгийн Дашин Чилэн сумд байрлах хар ухын балгас харагдж байна. За энэ хүү хотыг анх Титан улсын үед үүсгэн байгуулсан бөгөөд хожим 16-аас 17-р зууны үед монголчууд Чамин тансаг уур хэдтэй чулуун барилгууд байгуулж дахин шинчилэн ашиглаж байсан байна. За анх бол 1870 онд Оросын газар зүйн нийгэмлэгийн судлаач шиг бас анх илрүүлж судалж байсан. Түүнээс хойш одоо 1890 он, 1933, за 2002-оос 2012 оны он хооронд бол маш олон судалгаа үргэлж ирсэн. За энэ өөрөө энэ одоо балгас нь ингээд яг бодитороо байгаа бас хор дурсгал газруудын нэг юм аа. Тэгэхээр энд бол одоо хоёр өөр цаг үед холбогдох энэ 500 м хэмжээтэй дөрвөлжин хэлбэртэй талбартай одоо хаалгатай тойрсон сувг шуудуутай байсан. За хэрмийн доторх талбайг баруун зүүн тийш хэлэх гол гудамж зааглан хуваасан. За хожим нь одоо хэрмийн дотор тал олон тооны барилгуудыг галтуулын хөрмөн чулуу билүү занар чулууг үйлүүлэн халаглуулж өрж байсан. За энэ алгасыг төшөглээд хажууд нь бас харвахын музей гэж байгуулсан байгаа. Хор өнөд бол дуруудыг бас энд байрлуулсан тайлбарлаж байна. Амн чин толгойн балгас, зөгтийн цагаан байшин, за хүннүгийн нийслэл лоот хотын тойр, за Тамирын улаан хошуудах энэ хүннүгийн язгууртны бош хонхон, за голмод хоёр гэдэг энэ хүннүгийн бас холбогдолтой бош хонхнод, за өгөөдөө хааны зуны ордон болох эгэ цагаан ордон, заийн хүрээ, за энэ харааны музей, ингээд эрдэнэ зуун үед түргийн үеийн дурсгал газрууд гэдэг маш олон газраар явж судалгааны ажлуудын явц байдалтай танилцсан юм а. За Лууд хотын хувьд бол энэ жилийн 2020 оны бас онцлох энэ шинжилгээ ухааны нэгэлт гэж бас хэлж байгаа юм. Улаанбаатарын их сургуулийн эрдэмтэнүүд судлаач Эрдэр Баатар, Эдэр Хангаа гэж залуу бас Лууд хотын судалгааг сүүлийн 10 гаруй жил хийж байгаа юм. Архангай аймгийн үйлчилж цумаас анх шавар баарыг олсон. За энэ дээр бол Тэнгэрийн хөө шань юу гэсэн бичигтэй баар олсноор чаашаа судалгаа үргэлжлүүлж за энэ газарт хүннүү гүрний нийслэл Лууд хотыг байх боломжтой гэсэн юм танд дэвшүүлж байгаа юм. За энэ өөрөө дэлхийн нийтийн анхаарал төвтөд байгаа энэ жилийн одоо онцлог сэдэв болж байна. Ер нь бол хүннүү гүрэнтэй холбоотой маш олон уш гонхон олборууд, дурсгал газрууд байдаг. За зөвхөн одоо хотуудын хувьд хэвэл олон хотууд илэрсэн. За энэ дотроос нийслэл хотыг нь тодорхойлсноор их ач холбогдолтой юм а. За ингээд түүх дурсгал газруудаар ерхээ сайд ажиллаа. Ер нь бол энэ түүхэн дурсгал газруудыг судлах, үндэсний судалгааг дэмжих, за дээр нь энийг хамгаалах энэ асуудалд засгийн газрын зүгээсээ үндэсний стратегийг боловсруулж, эсвэл хөрөнгөийг нь баталж, за эргээд одоо олдсон олдруудаа Чингис хааны одоо байгуулагдж байгаа Чингис хааны музей болон бусад музейд байрлуулах жуулчдын энэ маршрутыг тодорхойлох, аялал жуулчлал тал дээр нь бас зогц бодлогыг боловсруулах юм шаардлага байгаа гэдгийг хэлж байла. За энд бас оролцсон албан тамхинд оролцсон улсын хурлын гишүүд, улсын хурлын холбогдох байнгын орны зүгээс бол
зарим хуулинд өөрчлөлт орлох шаардлагатай. Тухайлбал соёлын үеийн тухай хуулинд өөрчлөлт оруулж энэ одоо хулгайнаас хамгаалах асуудлыг онцлон тусгах шаардлага байна гэдгийг хэлж байла. Соёлын сайд, байгаль орчны сайд нарын хувьд бол холбогдох бодлого бас яг зохицоор нь боловсруулах ийм одоо цаг үе. Ер нь бол социализм үед нэлээд анхаарч байсан энэ судалгааг одоо сэргээх. За мөн аж үйлчлэлийн бодлогыг ч гэсэн бас үе шаттай ингэж явуулах шаардлага байгаа хэлж байла. Үргэлжлүүлээд энэ байгаль орчны нөхөн сэргээлтэй холбоотой бас нэгэн газар очсон мэдээллийг давчхан хүргэе. Энэ бол Улга аймгийн 3 болог сумын суманд одоо энэ хэд талхалцсан бэлчээрийг нөхөн сэргээх туршилт судалгааны төвийг байгуулсан энэ төвд бас үйл ажиллагаатай танилцсан. За энэ төвийн хувьд бол Авцгаг багийн нутаг Хөвтөгийн арын 30 га талбайд хэд талхалцсан бэлчээрийг зайнаас танд гаргаар судлах ба нөхөн сэргээх туршилт төслийн хүрээнд байгалийн нөхөн сэргээж байгаа юм жишг төв юм. Монгол улс бүгд Наранд хатард улсын засгийн газар хоорондын гэрээгээр 2018 оноос энэ төслийг хэрэгжүүлсэн байна. Зайнаас танд гаргаар нийт нутаг дэвсгэрийн бичээрийн талхалттай зэргийг тогтоох, дороотлол түүний талхалтыг тодорхойлох, за нөлөөж үү хүчин зүйлсийг тогтоох юм зорилготой юм. За энд улс орны одоо үндэсний улам бүрээс авчирсан сортуудыг энэ хадлан дижилийн сортуудыг нутагшуулж, за эндээс буцаагаад энэ бүх аймагуудад тарьж ургуулах энэ төслийг хэрэгжүүлж байгаа нь. За эндээ бас энэ ажилда малчтыг татан оролцуулж малчтай хамтраад энэ бичээрийг нөхөн сэргээх, ер нь бичээрийн одоо энэ дараатлыг судлах, энэ судалгаанд оролцуулж байгаа нь онцлогтой. За 18 оны 30 гаад бол маш их талхалагдсан байсан анхны энэ нөхцөл байдлыг одоо 90 гаруй хувьтай сэргээгээд байгаа гэдгийг хэлж байгаа юм. За ер нь 2009 оны судалгаагаар 30 хувиар дараатсан байсан ер нь нийт нутагт. За энэ бичээрийн дараатл бол одоо өмнөд бүс нутгууд бол маш их хэмжээгээр ажиглагдж байгаа юм. Тэгэхээр одоо цаашдаа ер нь Булган аймгийн зарим сумдад бол бас бэлчээрлэх яг энэ нөхцөл байдлаараа үргэлжлэх юм бол 10 жилийн дараа бэлчээрлэх нутаг дэвсгэргүй болно гэдэг бас зарим судлаач сануулж байна. Тэгэхээр Булган бол бас өөрө хангай бүс нутагтаа ордог ийм аймаг. Тэгэхээр говийн бүсийн аймагуудын хувьд бол нөхцөл байдал маш хүнд байгаа гэдэг хэлж байгаа. За энэ танаас тандан судалгаа хийсэн газрууд одоо нөхөн сэргээлт бол маш үр дүнтэй байна. Төслийн эрдэмтлэгийн ажилчдад одоо маш их бичээрийн нөхөн сэргээлтийн талаар сургалтыг бас сайн явуулж байгаа. Балын шимт ургамал тарьж хөрсийг нөхөн сэргээхэд цаг хугацаа шаардхаас гадна зарим ургамлын үр нэг тонн 35 сая төгрөг хүртэл үнэтэй байдаг нь хүндрэл учруулдаг. За техник технологи ачлах хүчний дутагдалтай байдаг бас төсөл хэрэгжүүлэгчид ерхий сайдад энэээр бас танилцуулсан юм а. За ингээд холбогдох эрдэмтэн судлаачдын яриаг зөвчтэй хүргэе. Энэ бол цаашдаа манай мачтад бол хамгийн тулгамдаад байгаа бэлчээрийн асуудлыг шийдэх нэг гарц болж байгаа. За ер нь бол энэ одоо суурин судалгааны төвийн нэг онцлог бол эрдэм шинжилгээ судалгааны байгууллага, за төрийн бодлого тодорхойлогч байгууллага, за орон нутгийн байгууллага, хамгийн чухлаар малчит иргэд нэг ийм газар одоо эрдэм судалгааны энэ төв дээр асуудлуудаа ярилцаад энэ дээр гаргасан технологи нь бол шууд малчит төлж байгаа. Тэгэхээр малчтууд бол одоо энэ бэлчээрийн асуудлаа хэрхэн шийдэх үү гэдэг тэр арга замыг бол бид нар энд нь мэдлэг олгож байгаа. Илүү шинжилгээ ухааны нь бол газар дээр нь ирж одоо үйлчилж байгаа гэсэн ийм давуу талтай байгаа. Манай аймгийнч одоо нийт нутгийн бэлчээрийн 2 сая 500 мянган гад талбай тийм үү? Тэрнээс нь 670 мянган гад гэж талхалагдсан. Тэр хэдий талхалагдсан талхалагдсан бэлчээрийг бид нэг үндсэн сайжруулалт хийж засгаж өөр арга байхгүй. Ийм учраас тэр үндсэн сайжруулалт хийхэд бол бид үр бэлт хэрэгтэй болж байна. Үрээ бэлдээ тэгээд дараачаар нь одоо бэлчээрийн сайжруулах хэмжээ гав. Тэхийн тулд бид нэрт одоо томил төхөөрөмж маш хэрэгтэй байна. Бид та хүнд ерхий сайдын албан томилтоос үргэлээ. Өвөр хангай, Ар хангай, Булган аймгийн нутаг дахь за Буган чулуун одоо соёлд ард түмэн, за Хүннүү гүрэн, Уйгар, Хитаан, Их Монгол улс зэрэг хэд хэдэн эзэн төрөн Монголын төвтэй холбогдох хэд хэдэн эзэн төрний өнөөгийн нийслэлийн тойрууд, судалгааны ажил явц байдал, за мөн энэ байгалийн нөхөн сэргээлтэй холбоотой, хадлан дижилийн бэлтгэл ажилтай холбоотой мэдээллүүдийг таамаглан үргэлээ.